За цахим үндэстэн 2021 үзэсгэлэнг нээж Монгол улсын ерөнхий сайд үг хэлэх гэж байна. Сурамжлах хөгтэйгээ иргэн холбогдъё. 1914 онд Монгол улсын ерөнхий сайд Сайн Ноён хаан Амнан Сүрэн нийслэл хүрээнд анхны телефон станцыг байгуулж 1921 онд шуудан бичиг цахим мэдээний ерөнхий хураг байгуулснаар эхэлж өнөөдөр 100 жилийн түүхт байгаа тэмдэглэж байна. Ардчилсан нийгэм шилжсэн хөнгөрсөн 30 гаруй жилийн хугацаанд харилцаа холбоо мэдээлэл технологийн салбарын хөгжилд үнэтэй хувь нэмэр оруулсан уй уйн засгийн газар харилцаа холбоо мэдээлэл технологийн салбарын та бүхэндээ Монгол улсын засгийн газрын нэрийн өмнөөс гүн талархал илэрхийлж баяр хүргэе. Одоогоос нэг жилийн өмнө цахим үндэстэн болох зорилтыг төвшүүлж ийм Монголын цонхн төрийн байгууллагуудын салангат үйлчлэгийг нэгтгэх шийдвэр гаргаж байсныг та бүхэн маань санаж байгаа биз дээ. Тухайн үед 23 байгууллагын 181 үйлчлэгийг л авах боломжтой байсан бол өнөөдөр 56 байгууллагын 540 гаруй үйлчлэгийг тус цонхонд та бид хамтдаа нэгтгэж чадлаа. Төрийн үйлчлэгээ цахимцнаар өнгөрсөн хугацаанд 3.7 сая удаагийн цахим үйлчлэгээ үзүүлж цахим хэрэглээ 6 дахин нэмэгдэж 733 мянган гар утасны хэрэглэгчтэй болж иргэдийн цаг хугацаа бичиг баримт бүрдүүлэлт ухааны зарлаас нийт 46 гаруй тэрбум төгрөгийг хамтдаа та бид хэмжиж чадсан байна. Өнөөдөр ийм Монголын хоёр хувилбарыг та бүхэндээ танилцуулж байгаадаа баяртай байна. Ийм Монголын хоёр нь гурван үндсэн онцлогтой байх юм аа. Ийм Монголын нэгийн нэгдүгээр онцлог бол хиймэл оюун ухаан ашиглан танд үйлчлэгээ өөрөө санал болгох технологи юм. Нэг үгээр хэлбэл ийм Монголын нэгийг хэрэглэгч та зорж үйлчлүүлдэг байсан бол ийм Монголын хоёр танд өөрөө үйлчлэгээ санал болгох болно. Танай гэр бүл чинь иргэн мэндлэх жолооны үнэлсний хугацаа дуусах, шинээр компани байгуулах, төгийн шинжилсэн бүртгэл хийх, эрүүл мэндийн шинжилгээ зэрэг эрүүл мэнд боловсрол нийгмийн хамгааллын бүхий л чухал үйлчилгээ ийм Монгол хоёр танд өөрөө сануулж байна. Ийм Монгол хоёрын цахим өгөгдөл тулгуурлаж, иргэн бүр жил бүр эрүүл мэндийн бүрэн ажиллагаанд хамрагддаг цаасан картнаас цахим цогц бүртгэлийн эрүүл мэндийн цоошин тогтолцоо шилжих боломж бүрдэж байгааг та бүхэндээ дуулахад таатай байна. Ийм Монголиа үйлчилгээний хоёр дахь давуу тал бол та иргэний үнэлт, жолооны үнэлт, цэргийн үүрэгтний үнэлт зэрэг салангат бичиг баримтыг бийдэ авч явах шаардлагагүй, та зөвхөн гар утсаа авч явахад хангалттай юм. Яагаад гэвэл таны мэдээлэл холиграмаар дахин давтагдахгүйгээр баталгаажсан байх болно. Мөн таны хувь хүний нууц болон мэдээллийн аюулгүй байдлын хуулиар хамгаалагдаж, цахим засаглалаар дэлхийд тэргүүлж буй Эстон улсын нийтлэг жишгтэй стандарт нийцнэ гэсэн үг юм а. Ийм Монголиаг 2-3 дахь онцлог бол цахим засаглал шилжснээр авилгын индекс буурч хувь хүнээс хамаарсан төрийн хүн суртал багасах юм а. Ийм Монгол хоёр хэрэгцнээр иргэдийн 11% ухаалаг систем бүрэн шилжиж таны цаасан өргөдөл бүртгэл дээр хяналтгүй байдаг цаасан бүртгэл алга болж цахим бүртгэл төрийн үйлчлэгээний нэгдсэн утсанд холбогдсоноор иргэн таны хувийн хөшлийн та бүхний төвтэй харилцаа илүү ил тод нээлттэй шуурхай болох боломж бүрдэх юм а. Алсын хараа 2050 Монгол улсын хөгжлийн бодлогод мэдээлэл технологийн салбарыг эдийн засгийн тэргүүлэх чиглэлээр зарлахыг та бүхэн маань мэдэж байгаа. Цахим үндэстэн болох зорилтоо хангам хэрэгжүүлж чадсанаар та бид 5G технологиг нэвтрүүлж, эрүүл мэндийн салбарт зайнаас мэс засал хийх, уул уурхайн салбарт жолоочгүй техник нэвтрүүлэх, хиймэл оюун ухаанаар замын хөдөлгөөний ачааллыг зохицуулах, их өгөгдлөд тулгуурлаж оновчтой шийдлийг гаргах, мэдээллийн аюулгүй байдлыг блокчейн технологиор хангах зэрэг томоохон дэвшлийг бид нар хамтдаа алдарч чадах юм а. Хүний биеийн 70% ус бүрдүүлдэг шиг Монгол улсын нийт хүн амын 70% өнөөдөр хүүхэд залуучууд бүрдүүлж байгаа. Мэдээлэл технологийн салбарын бүтээлч цоглог залуус та бүхэн энэ бүх шийдлийг нэвтрүүлж Монгол улсыг дэлхийд өрсөлдөх чадвараа нэмэгдүүлж чадна гэдэгт ерөнхий сайдын хувьд бүрэн итгэлтэй байна. Мөн өнөөдөр 5G технологиг туршиж байгаа хувийн хөшлийнхэндээ талархал илэрхийлье. Харилцаа холбоо мэдээлэл технологийн салбарын түүчээ болж Монгол улсын хурдтай хөгжлийн итгэл найдвар болсон эрхэм залуус та бүхэндээ энэ өдрийн мэндийг дахин дэвшүүлье. Эцэг дээдс маань 30 гаруй жилийн дотор дэлхийн түүхийг өөрчилж чадсан шиг эх орон маань ирэх 30 жилд цахим хөгжил, мэдээлэл технологийн салбарын өсрөнгөө хөгжлөөр дэлхийг тэргүүлэх болтугай. Цар тахлыг хамтдаа даван туулж эдийн засгийн шин сэргэлтийн бодлогоо амжилттай хэрэгжүүлж сэргэн мандсан цахим үндэстэн болох болтугай. Та бүхэндээ амжилт хүсье. Баярлалаа. Сайн хурд мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээгээр үргэлжилж байна. Олон улсын мэдээлэл сөрөхөөр студид тоомч төвшин жаргалж ажиллаж байна. Арам Түргэ. Арам Түргэ, үзэгчдэд арам Түргэ.
За тэгэхээр Кубад 2-10 наснуудыг коронавирусны эсрэг вакцин жуултанд хамруулж ирсэн тухай Ассошиэйтед Пресс мэдээлж байна.